нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тэгэхээр Master Properties компани нэгэн шинэ үйлчлэгийг барилгын салбарынхан зориулж санал болгож байна. Тэгэхээр энэ ерөнхийдөө энэ үйлчлэгийг явуулдаг бусад байгууллагууд байгаа юу? Ямар давуу талтай вэ энэ үйлчлэгийг явуулж байгаа? Тэгэхээр энэ үйлчлэг маань яг хөөхлөөр анх нөгөө барилгын компани тухайн төслийг хэрэгжүүлэхээс эхсүүлээд дуусах хүртэлх юм бүх процессд нь оролцох юм үйлчлэгээл зохиц үйлчлэгээл гэсэн юм л да. Тэгэхээр ямар үйл ажиллагаа байх вэ гэхээр тухайн компани газраа авчин тийм үү? Газраа авчингууд л энэ газрын онцлог байршлаас нь хамааруулаад ямар төрлийн төсөл яг ямар сегментэд зориулсан ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэх вэ гэдгээ тодорхойлох хамгийн чухал ийм асуудал байдаг. Энэ асуудлыг манай компани тодорхойлох. Энийг яаж тодорхойлох вэ гэхээр судалгаа мэдээлэл. Тэгэхээр нэгдүгээрт одоо манай үзүүлэх гэж байгаа үйл ажиллагаа бол тухайн компанид судалгаа мэдээлэл ийм үйлчилгээ байна гэсэн үг. Тэгэхээр энэ судалгаа мэдээллийг одоо юу гэдэг барилгын компани тийм үү? Барилгын компанид тухайн төслөнд зориулсан зах зээлээс нь болсон ийм мэдээлэл гаргаж өгөх ийм үйлчилгээ. Энэ судалгаа мэдээлэл дээр гарсан одоо энэ шийдлүүдээр тулгуурласан төсөл маань хэрэгжээд эхлэхлээр бид нэр яхаа гэхээр борлуулах маркетинг хийх тийм үү. Тэгэхээр ол судалгаа шинжилгээнд дээр үндэслээд бид нар маркетингийн төсөв төлөвлөгөөгөө боловсруулад тухайн бүтээгдэхүүнээ борлуулах үйлчилгээ гэсэн. Ийм хоёр гол бүрэлдэхүүнээс бүрдсэн юм нэг зохиц үйлчилгээ байгаа. Тэгэхээр тухайн барилгын компани энэ үйлчилгээг зохицоор нь бүтнээр нь бас үйлчилгээ авч болно. Эсвэл туссан салгаа зөвхөн судалгаа мэдээлэл чиглэлээс нэг авч болно. Эсвэл зөвхөн борлуулалт маркетингээ харьцуулж болно гэсэн ийм үйлчилгээнүүдтэй манай дээр бол бий болцсон явж байна. Ер нь үйл хөдлөх хөрөнгийн зуучлалын компаниудад бас яг энэ үйлчилгээг явуулдаг тийм байгууллага байгаа юу? Ер нь явуулдаг бол бас танах бас юугаараа давуу талтай вэ? Энэ бас үзэгчдүүдээс их сонирн байгаа хэрэг тийм ээ. Ер нь яг өнөөдөр үйл ажиллагаа явуулж байгаа үйл хөдлөх хөрөнгөний зуучлалын зах зээл дээр ажиллаж байгаа компаниудыг аваад үзэх юм бол за нэг бараг 100-ны одоо тал 70-80-90% нь бараг хоёр дахь зах зээл гэж ярьдаг. Үндсэндээ амьдарч байгаад тий буцаагаад зарах гэж байгаа энэ зах зээл дээр тэгэхээр хувь нэг иргэдийн бүтээгдэхүүнийг бол орон сууцыг бол зарж байгаа гэсэн. За ийм орон сууц зарах байгаа энэ зах зээл дээр ажиллаж байгаа компанийн хувьд бол яг манайх шиг ийм үйлчлэгээ үзүүлэх боломж байхгүй. Ягаад гэвэл нэгдүгээр нэгэнд баригдсан тухайн байшинг яаж өөрчлөх юм. Хоёрдугаар гэх юм бол ганцхан ширхэг байшинг тий зарахын тулд манайх шиг ийм их ажил явуулах заавал шаардлага байхгүй учраас бол хоёрдугаар гэх юм бол одоо юу гэдэг яг энэ төслийн борлуулалт буюу барилгын компанитай хамтарч ажилладаг яг манайх шиг юм дагнсан үйл ажиллагаа явуулдаг компани Монголд бол манайхаас өөр байхгүй л дээ.